өгтөр чи дүү намын хэсгээс Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн ирээдүй та хэрхэн харж байна вэ? Жижиг дунд үйлдвэрлэлийг өөлдчилгээг дэмжих тухай болон засгийн газрын тусгай сангийн хууляар жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх санд 2030 он хүртэл жил бүр улсын төсвийн хөрнгө оруулалтын 10%-ийг хуваарлна гэсэн зарлттай. Энэ жилийн төсвийн хөрнгө оруулалтын <плат> <плат> дүнгээс үзвэл 2030 он гэхэд сан маань бараг 2 их 80 төгрөгийн их усөртэй болсон байх гэсэн үг гэж Хоёр хэлбэл санхүүгийн хувьд төрөөс тахиж дэмжлэг авахгүй мөнгөө өөрөөсөө эргэлдүүлдэг санхүүгийн корпорац болно. Тэмийн сойдертлэг нь төр олон нийтийн байгууллагын төлөөлөл орсон ил тод үр ашигтай гэдгээр Норвегийн баялагын сан, Японы тэтгэврийн хөрөнгө оруулалтын сангийн зарчмаар ажиллах замаар жижиг дундын бизнесээ банк тордох нөхцөл бий болно. Тэр үед уг сангийн зээлийн нөлөөд том орон зайг стартапууд эзэлсэн байх болов. Харамсалтай нь 2020 оны төсөвт улсын төсвийн хөрөнгө оруулалтын 10% байдгаар нэгж төгрөг жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх санд хуваарлаг батлаа. 900 тэрбум төгрөгийг зөвхөн тэтгврийн зээл теглихэд зориулж байх юм. Харин засгийн газрын 159 дугаар тогтоолоор байгуулах житүү салбарт санхүүжилт олгох чиг үүрэг бүхий жижиг дунд бизнесийн корпорацид дээрх 900 тэрбумаар санхүүжүүлсэн бол ажилгүйдэл ядуурлыг бууруулахад том хөрнгө оруулалт болох байлаа. Харамсалтай Холбооны үйл ажиллагаанаас онцлох ёстой бас нэг зүйл бол жижиг дунд бизнес эрхлэгчдийн үйлдвэрлэлийн тоног төхөөрөмжөйг сайжруулах, зах зээлтэй холбосон явдал. Энэ боломжийг мөнгөл өмнө нь жинхэнэ жижиг дунд үйлдвэрлэгчд биш дараг нар хүрттэг байсан гэх юм билээ. Бид сүүлийн 3-4 жилд баялаг үтэкчдэд дэмжиж, Гванжу болон бусад үсэглэн ярмарт тогтмол оролцуулж байна. Тухайлбал Гванжугийн Кэнтон Фэйр бол Европын үйлдвэрллийн наав хавтай чанартай тоног төхөөрөмж худалдаж авах боломж шүү дээ. Европ доорс төч тэнд маш олноор очдөг. Гванжууд дэлхийн үйлдвэрлэлийн оюуны өмч төвлөрч асар том потенциалтад болсон учраас Европ гэлтхий олон орны үйлдвэрлэл эрхлэгч бизнесмен очдөг. Америк нэгдсэн улс хэдтийн дунд өрнөж буй хөдөлთაаны дайntz гсэн оюуны өмч технологийн давуу тал алдахгүй төлөх өрсөлдөөн шүү дээ. Үүний илэрлэн импортын татвараар дамжиж гарч ирээд байгаа юм. Тэмеэс өндөр технологи шингэсэн ханд үнтэй. Хүчин чадалтай үйлдвэр тоног төхөөрөмжийг бид Европт судлахаас илүү Гванжоуд очих нь ханд өргөн боломжтой гэж үзсэн учраас гişүудэ идэвхжүүлэх, үр дүнгийн суртчлах замаар тогтмолжуулаад явж байна. Монгол улс дэлхийн хөгжлийн хаан явж байна вэ? Энэ асуултанд хариулахд аналь практикийн нөлөөдгүй зүйлийг хүндэхэдэг хөрнөлтэй. Монгол улс шин үндсэн хувилда социализмч гээгүй, капитализмч гээгүй. Тепралиизмч хэвгү зүгээр л хүмүүнлэг иргэний артчлсан нийгмийг цогцлоон хөгжүүлнэ гэж заасан. Одоогийн улс төрийн иргэн тойрны нэрэн бараан явдлууд бидний байгаа цараа баян хоосны ялгаа, авилга хэл хавуул, ядуурл ажилгүйдл, газар авсан хулгай ба луйвер, хуурамч эхлэлт, нийтийн өмч болоод улсын ирэх ашгийг хүсрдүүлэх ажилга. Төрийн албыг ходтолдох харилцах ирээ цэргүй байдал гээд он удаан хугацаанд засаж залруул чадахгүй мэдэхгүй. Бас өсөхгүй асуудлууд манай үндсэн хуулаар томхоглон зарлсан мөноох зоригтой маань нийцэж байна уу гэвэл үгүй гэсэн хариулттай байгааг эмпирик судалгаа харуулж байна. Дээрх сөрөг өр дагууруудыг неолиберализмын алдаа дутагдал гэдэгт олон хүн эргэлцэхгүй. Неолиберализмын үр дагаврыг 30 жилийн дараа эргэж харахад Монгол улс маань хагас социализм, хагас феодализм, хагас ардчилсан өнгө айстай нийгэм болжээ. Энд дашрамд зориут гэлэхэд 1960 оны Япон 1980 оны бүгднайрамдах Солонгос улс 1990 оны хатад 2000 оны босог алхаад хөгжил нь бидэнтэй ойрлцоо төвшөнд байсан өдгөө биднээс эдийн засгийн хөгжлөөр төрүүлсэн орсын холбооны улс Узбекистан Вьетнам Азарбажан замлаа яаж өөрчилж боог анхаарах хэрэгтэй Тухайлбал, феодализмын талаарх түгээмэл ойлголт нь хоцрогдсон хөдөө аж ахуй, бүдүүлэг уул ууртад ноёрхлоо тогттоосон, сурвалжит байчууд төр засийн эрхийг үй залгамжлан барьж, эдийн засгийг бүхэлд нь хяналтандаа авахын зэрэгцээ тэдний иргэшлэл дор тэгш бус байдал бүхий нийгмийн байгуулалт бий болдгийг Норвегийн судлаач Мариана Каприни, Америкийн эрдэмтэн Марта Хикинс нар тал талаас нь нотолж батлсан байна. Төончлэн орчин үед пиодлизм шин хэлбрээр бий болоод байна хэмээн үзэж, иймэрхүү шин хэлбэрийн пиодлизмын засагтай улсуудыг неопиодлизмын улсууд гэж тодорхойлсны дотор Монгол нэрлэгдсэн байдаг. Үй үеийн засгийн газруудын зүгээс нийтийн өмч ба эдийн засгийн хан гол салбарыг уул уурхай гэж одоо хүртэл буруу тодорхойлсоор байна. Ямар юмыг өмч, юуг эдийн засаг гэж ойлгох вэ гэхээр Хороо оройго нөхөн төлдөг. Аж үйлдвэрллийн шинжтэй байнга уршмээ өгч байдаг. Нийгмийг тийжээж тэтгэх агуулхтай баялаг бүтээгчдийн үйл явцыг өмч гэж ойлгодог. Газар тарайлан үйлдвэрллийн хэрэгсэл, жижиг дунд үйлдвэрлэл, сүргийн эргэлт бүхний малаажихын нэмэгдсэн өртөг шингэсэн экпортын бүтээгдэхүүнийг эдийн засаг гэж ойлгох хэвээр байна. Харин уулуурхаа бол өөрө баялаг бүтээдэггүй. Боловсруулалтанд ороогүй ашигт малтмалыг хамгийн ойр зах зээлд нийлүүлээд эцэст нь түүнийхээ хараат болох улс төр худалдааны алдаатай бодлого болдгоо босад хөвжөж буй ядуу буура орны сөрөг сургамж харуулж байна. Хамгийн утгагүй нь уурхай нөөц хомсдход тэнд ажиллаж байгаа хүмүүс бүгд ажилгүй болч хоцордог. Тиймээс улсаа хөгжүүлэх ивэл үйлдвэрлэлийг дэмжиж дотоодын бүтээгдэхүүнээ экспортнд гаргадаг болтлоо хөгжгөөс өөр арга зам байхгүй. Хүн төрлөлтөн хурдтай өөрчлөгдөж байгаа энэ үед бидэнд шин өвсөл бодол шин сэтгэлгээ үнхээр хэрэгтэй. Бэт бүхэн ямар нийгэм байгуулах гээд яваад байна вэ гэдэг асуултнаа зөвхөн монголчуудч биш хүн төрөлхтөн төөрч өгсөн ява. Шүн төөрсөн бол хаашаа явхаа уур цайхаар баримжаална. Хаана ямар нийгэм амьдраад байна гэдэг хиндэж ойлгомжгүй байна. Америк, Франц, Герман, Орсын холбооны улс хэд тийг иргэдийн хинээс нь ч асуусан ямар нийгэмд амьдарч байгаа философийн ховд үнэн дээр яг таг мидэхгүй. Харин ямар улсын иргэн гэдгээл сайн мэднэ. Асэм дэлхийн ертөнцийн тогтургүй твхшүүртэй байдалд орж байна гэсэн. Энэ бол их зөөлөн хилж бив. Ийм нөхцөлд баг буураа Монгол шиг улс үндэстнүүд яаж тэнсэж үлдэх вэ гэдэг асуудал хxffсэн хөсөөгөө босч ирнэ. Өөрөөр хэлбэл хоёр хөршөөс хараат байхгүй тулд бид өөрсдөө үйлдвэрлэж, бас ажиллаж, хөдөлмөрлөж, сурах хэрэгтэй. Ийм зүйлд бэлтгэл хангасан байх хэвээр. Бидэнд 3 сая хүний зах зээл хангалтгүй, 3 тэрбум хүний зах зээл бидний зорилго байх учиртай. Бүх төр жидв нам худалдаанд гарлаа. Бүх номын сүлжээ дэлгүүрүүдэр